Сайн байцгаана уу? MoPay хэрхэн бүртгүүлэх зааврыг хүргэж байна. Эхлээд та утсандаа MoPay application-ыг татаж суулгана. Дараагаар нь MoPay application-аа нээж ороод нүүр хэсгийн доод талд нь байрлах бүртгүүлэх цэс дээр дарна. Энд өөрийн утасны дугаарыг оруулах бөгөөд та аль ч операторын хэрэглэгч байсан 18 нас хүрсэн л бол MoPay application бүртгүүл үүсгэн ашиглах боломжтой. 7-оос 18 насны хэрэглэгчдийн хувьд MoPay Kids үйлчилгээг ашиглах бол 7-оос доош насны хэрэглэгчид MoPay-д бүртгэл үүсгэж ашиглах боломжгүй байгаа. Утасны дугаарт ирсэн дөрвөн оронтой баталгаажуулах кодыг оруулж Монгол Улсын иргэн гэсэн сонголтыг сонгоод регистрийн дугаараа оруулна. Та дан систем буюу e-Mongolia руу нэвтэрч өөрийгөө баталгаажуулах эсвэл e-Mongolia-д бүртгэлтэй дугаар e-Mongolia application руу баталгаажуулах код авч баталгаажуулалт хийх боломжтой. Баталгаажуулах кодоо оруулснаар нууц үг үүсгэх хэсэг гарч ирнэ. Өөрийн мартахгүй гэсэн том жижиг үсэг тоо тэмдэгт холилдсон нууц үгийг оруулан дахин нууц үгээ давтан хийснээр MoPay application-ийн хэрэглэгч болох юм. Амжилттай баталгаажуулж бүртгэл үүссэний дараа MoPay application-ы профайл хэсгээр орж эрсдэлийн асуумж буюу хувийн мэдээлэл хэсгийг бөглөхөд л болох юм. MoPay үйлчилгээнд бүртгүүлэх имэйл авах. MoPay.